За энэ хүү ажлыг маань нийслэлийн онцгой байдлын газраас бол өдөртөн зохион байгуулж одоо үзэсгэлэнгийг бол шалгах юм учиртай. Тэгэхээр нийслэлийн тээврийн нийт одоо 21 байгууллагын төлөөлөл гамшиг хамгаалах албатын бэлэн байдлын төв үйлчлэгийн бүх иж бүртэлтэйгээ бол эндэрчилсэн байж байна. Тэгэхээр энэ үйлчлэгээр бол цааш нь гамшиг эрсэл үүсэх үед бид хэрхэн ажиллах вэ? Эрслээс хэрхэн үржил сэргүүлэх вэ гэдэг энэ манай салбарын бэлэн байдлыг шалгах зэрэг ийм аргамж болж байгаа юм аа. Нийслэлийн хэсэг дараа 2017 оны А дроп 1008 захир дугаар захирамжаар одоо гавшиг хамгаалах арга хэмжээний шатлалсан сургалтууд явагдах хэвээр байна. За энэ дээр 3 4 төр иж гавшиг хамгаалах иж бүрэн сургалт 3 албан дээр мэдсэг даргын бэлэн байдлын үзлэг бол явагдах хэвээр юм байна. Тэгээ өнөөдөр нийслэлийн тээврийн алба буюу одоо нүүлгэжүү тээврээр хангах албан дээр бид нар бэлэн засаг даргын бэлэн байдлын үзлэгийг бол явуулж байгаа. За энэ ямар учиртай вэ гэхээр гамшигын үед манай энэ тээврээр хангах албан маань хэрхэн одоо бэлгэлтэй байгаа юм бэ? Гамшигаас хамаарах төлөвлөгөө төлөлт нь байна уу? За машин техникийн хувьд ямар одоо тооцоо судалгаанууд та байгаа вэ гэдэг нь бид нар үзэж дүгнэлт өгч цаашдаа одоо энэ гамшигын үед үр өгөх бэлэн байдлыг хангах одоо чиг үүрэгтэйгээр одоо өнөөдөр энэ сургалт хийлээ болж байна. Өөртөө хувийн бэлэн байдал ямар байдлаар байна вэ? Тэгэхээр одоо гавшиг